Манай Fire Food рестораны хоол та бүхэн таалагдж байгаа юм. Оо, ахаг нь хоол ирсэн. За, манай хоол. Юу вэ? Үгүй. Үгүй, чи юу? Ямар сонир хүн бэ? За, сайн уу? За, сайн, чи юу хийж явж байгаа вэ? Найз нь байрныхаа зээлийг төлөх гээд давхар ажил хийж байгаа. Энэ Fire Food ресторан тогооч хийж байна. Оо, болж болж зөв шүү дээ. За, чи зээлээ төлөх гээд манай ресторан зөөгч хийх гэж байна уу? Хаанаас хаанаас найз нь хоол идэх гэж захиалж сууж байна. Өөш, яаж яа, за, чи ой 50 байл та. Ой, за, уучлаарай. Зүгээр зүгээр зүгээр, уучлаарай. За, чи 50 байл. Зүгээр дарж штэ хөө. Чи зээлээ төлсөн юм уу? Ой, үгүй дээ, үгүй, намайг сонсч бай. Ой. Миний нөгөө 8% зээл өө штэ. Тэр чинь 5% руу шилжээд орсон ба. Ой, чи яаж юм бэ хөөш? Наад өндөгнүүл ээ хайр юм ээ хайр. Үгүй, тэгээ яах вэ хөө? Тэр илүү гарсан мөнгөөр хоол идчихгүй үү? Энэ чи амьдралд хэрэгтэй юм байна хаглуу минь аа. За, тайвшираа, тайвшираа. Чи ямар азтай юм бэ? Аа яа. Эзээ 5% шилжүүлчихдэг байна. Яах вэ? Хэний хэний ингэж хөнгөлөгдөд байдаг байна. Хэнийг юу аах вэ хөөе? Хүн болгоных нь 5% руу шилжиж орж байгаа штэ. Энийг болох юм уу? Болдгүй яадаг юм? Болдгүй яадаг юм? За, одоо тайвшир, тайвшир. Би өндгөө яах вэ? Яах вэ? Би наадах чинь төлчихье заяа. Наад хараач. Тэгээд ийшээ суу. Одоо сайхан хоол идэ аа. Болохгүй, ажлын цаг дуусаагүй байх, болохгүй, чи хоол идэх. Оо, бас тийм байгаа бах. Муу янз бүрийн хүмүүс үжи нэрээ.